Энэ жилийн наадмын төрөө бүх оюун болтын шинжилгээнээс сэргээшийн дөрвөн төрлийн бодис илэрсэн байна. Тодруулах юм бол дэлхийн допингийн эсрэг агентлагаас гаргасан хоригдсан жагсаалт 2019-д багтсан S1 төрлийн эстанозол, S4 бүлгийн мелатонин, S5 бүлгийн гидрохлортиазид, мөн хлориазид хэмээх дөрвөн төрлийн бодис илэрснийг үндэсний бүхэн салбар хороо мэдэгдсэн байна. Үндэсний их баяр наадмын шүвгийн 16-д үлдсэн бөхөөс нэр бүхий 2 хүний дээжээс допингийн төрлийн бодис илэрсэн тухай 8-р сарын 5-нд холбогдох байгууллагууд мэдээлж байсан. Хоёр бүхэд шинжилгээний хариуг танилцуулж гарын үсэг зурулсан. За нэг бүх Б сорьдсон шинжилүүлэх хүсэлтэд журамд заасан хугацаанд гаргасан тул Монголын допингийн эсрэг үндэсний төв хүлээн авч бүгд найрамдах Солонгос улсад илгээгээд байгаа юм байна. Харин нөгөө бүх журамд заасан хугацаанд шилжүүлэх хүсэлт гаргаагүй байна. Допингийн шинжилгээний хариу ирсний дараагаар улсын цол тэмдгийг гардуулж байгаа санал гаргаж Монгол улсын ерөнхийлөгчд уламжлахан үндэсний бүхэн салбар хороноос мэдэгдсэн байна. Дараагийн мэдээ танилцуулъя. Манай улсын хүн амын 46%